Ямар ч байсан 90 хоногийн хугацаанд үндсэн үр зээлийн хүүг бол төлөхгүй байхаар хойшлуулж байгаа. Арилжааны банкуудын холбоо бол ийм арга хэмжээ одоо авбал бид нар одоо эргэж одоо бас одоо энэ аж ахуй нэгж иргэдэд дэмжиж болно гэдэг юм саналаа тавьсан. Тэр саналыг нь одоо санхүүгийн тогтвортой байдлын зөвлөлдөөр ярьж агаад авч хэрэгжүүлж байгаа ийм арга хэмжээнд ээ. Засгийн газар нь Монгол банкын зэрэгцээ зогсчод хүмүүс тандхтаа 3 сарын хугацаатай зээл битэд төлөөгээд хилчиж байгаа. Тэгсэн мөртлөө банкуудад өгсөн удирдамж аль байсны журамд болохоор тэр шийдвэр нь байхгүй. Амн шийдвэр гэж. Зөвхөн популизм хийж ярьсан болохоос биш, бодтойгоор банкны асуудал банк нь тэгж шийдсэн шийд ерөөсөө албан бичгээр тэмцээрлэн шийд ерөөсөө гараагүй. Гараагүй. Яг гарсан гэж ойлгоод байна шүү. Яг манайхан ч нөгөө ярьсан яриагаар нь үнэмшээ явдаг л юм л бас төмөс. Банкуд одоо хөдлөхгүй нь шүү. Тэг хөдлөхгүй. Нэгдүгээр хөдлөхгүй, хөдлөх болцоо байхгүй. А тийм учраас юу болж байна вөхөөр чи өгснөс би өгөх гэдэг зарчмаар банкуд руу хэрэгэж ихсэн ийм л байдалтай явж байгаа хэрэг. Тэгэхээр үнийн хэрэг дээр асуудал нь хаанаас эхлэх вэ вөхөөр засгийн газраас эхлэх вэ? Тийм ээ. Засгийн газар санхүүгийн бодлого, төсвийн бодлогоо өөрчлөлтөд бодлогод бүтэн өөрчлөлөд хүн рүү харсан бодлого өөрчлөх юм бол дараа нь банкудад ажил явж болно. Яг банкудад засгийн газрын зүгээс дэмжиж одоо заавал байлгах нөөцийн одоо 2 пункт төр бууруулсан аа гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр банкуд чинь дэмжиний 300 тэрбум төгрөг гараад ирлээ гэдэг яриад байгаа юм. Гэхдээ яг тэр төр зүрийн асуудал нэг сар 2 сар тисэх тухайл асуудал болохоос тэр 300 тэрбум уу? Тийм, тэр 300 тэрбум. Одоо 300 хэдийн 300 гэж байгаа бол 300. Тэр бол банкуудын өөрийнх нь мөнгөний хөсөр байхгүй чадамжаа нэг сар 2 сар тисэх тухайн асуудал байхгүй. Гэтэл коронавирусын аюул хинч нөгөө дутуу үнэлээд байгааг шалтгааны өгөхөр энэ коронавирусын эдийн засгийн үзүүлэх нөлөө 18 сар түүнээс дээш хугацаагаар байгаа шүү гэдгийг анхааруулад байгаа шүү. 18 сар түүнээс. Тэгэхээр бодлого бол бүр суураараа бүтнээрээ өөрчилж иж урагшнаа ахнаа гэхээс биш. Дутуу үнэлгээ нас үүсчих асуудал байхгүй.